За өнөөдөр энэ төрөлцөрсөн эрхэм сэтгүүлчд төлөв дэлийн байгууллага ажилтнууд тавханд энэ өдрийн мэндийг өшөөлье. За өнөөдөр маш олон иргэд сонгогчдын санал хүсэлтийг үндэслээд ер нь сүүлийн үед одоо улсын их хурл болон Монголын улс төрд болж байгаа үйл явдлуудыг хараад үнэхээр одоо энэ үеийн төслийг бол санаачлах юм шаардлага зүй ёстой шаардлага байна гэж харсан учраас өнөөдөр улсын их хурлын дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бол санаачилсан. За маш олон иргэд сонгогчид ер нь сүүлийн жилүүдэд улсын их хурл за мөн улсын их хурлд сонгогдсон гишүүд хариуцлагагүй за өнөөдөр төрд ёсны одоо ёс зүй уламжлаа дагаж мөрдөхгүй байгаа. За хутлаа ярьж баахан хутлал амлалт өгөөд гарч ирдэг тэрийгэ хэрэгжүүлдэггүй гэт ингээд маш олон санал гомдлууд гаргадаг ирж уулздаг байсан гэт энэ над асуудал бол өнөөдрийг хүртэл хууль өргөцсөн орчин дээрээс хөндөгдөөгүй явж ирсэн ийм асуудлаа. За өнөөдөр Монгол улсын их хурлын тухай хуулийн 6-р зүйл дээр одоо гишүүний бүрэн эрхийн хуулийн 6-3 цаас хугацаан сум дуусгар болно гэд заасан байгаа. Энд одоо 5 зүйл заасан. За нас барсан, мөн одоо хүндэтгэх үүс өөр ажил шилжих болон хүндэтгэх үүс бос шалтгаанаар чөлөөлөлт хүсэлтээ өөрөө гаргасны их хурл хүлээж авсан. Хүн дээр өвчсөний улмаас болон одоо бүрэн хэрэгжүүлэх боломжгүй болсон тухай эмнэлгийн дүгнэлтийг усыг хүлээж авсан. За мөн одоо үндсүүлийн цэц эгүүлэн датах үндсэлтэй гэсэн нэг бол гарсны их хурл хүлээж авсан. За гишүүн гинтэрэг үйлдсэн болохон шүүхийн хүчин төгөлдөө тогтоолоор батлагдсан гэсэн ийм үндсэн 5 шалтгаанаар бол их хурлын гишүүдийг бол чөлөөлөх ийм одоо хуулийн заалттай. За тэгээд өнөөдөр энэ заалтаас гадна улсын их хурлыг одоо өнөөдөр сонгосон сонгогчт нь нэг бол иргэд сонгогчд хариуцлага тооцох тухай ямар нэгэн эргэцүүлэн зохицуулт бол ерөөсөө байхгүй явж ирсэн. Тийм учраас өнөөдөр ингээд нөхцөл байдлыг харж байхад бол жишээ нь одоо бусад улс оронд Канадад бол жишээ нь сонгуульд өгсөн сонгогчдын 25% нь гариус сурсан бол эргүүлэн татчих болдог. За Их Британи улсад мөн одоо сонголт хийсэн иргэдийн 10 буюу түүнээс дээш хувь нь эргүүлэн татах гариус сурсан бол эргүүлэн татдаг. За Австралид 10%, Хятадд 30%, Белорусд 20%, Венесуэлд 20%, Гамби улсад 3.1%, Лихтенштейн улсад 8%, Нигер улсад сонгогчдын 50%, за Швейцар улсад одоо тооргийн сонгогчдын 2-13%-аас доош хүн одоо санал гаргасан бол гэдэг. Маш олон улс оронд бол ийм эргэцүүлэн зохицуултууд байдаг юм байна. Тийм учраас өнөөдөр энэ арчил өндөрөгдсөн улс орнууд, ялангуяа парламентын засаглал улс орнууд байдаг энэ жишгийг судалж үзсэн. Маш олон бас харьцуулсан судалгаанууд хийж үзсэн үндсэндээр манад бол өнөөдөр одоо сонгогчдын эрх ашигыг дээдлэх, сонгогчдын үүрэг хариуцлагыг мөн одоо дээшлүүлэх энэ нөхцөл байдлыг хангах үүднээс сонгогчдын сонгох нөгөө талдаа эгүүлэн татах эрхийг одоо тэг нэг төвшөнд авцрья гэдэг энэ зорилгоор энэ хуулийн төслийг бол санаачилсан. За ингээд Монгол Улсын Их Хурлын чуулганы дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бол босруулж өнөөдөр өргөн барьж байгаа. За Монгол Улсын дэгийн тухай хуулийн 45 дугаар зүйлд 45-1 зүйлд одоо энэ Улсын Их Хурлын гишүүнийг чөлөөлөх эгүүлэн татах асуудлыг хилцэх журам гэдэг энэ журмыг бол оруулж байна. За 45-1-д дорд урдсан тохиолдолд 7 хоногийн дотор төрийн байгуулалтын байнгаар улсын их хурлын гишүүнийг чөлөөлөх эгүүлэн татах асуудлыг хэлэлцэх санал төгөлт гаргана гэд. За 1-1-д гишүүн өөр ажил шилжих болон үндэтгэх бос шалтгаанаар чөлөөлөх хүсэлтээ өөрө гаргасан. За 1-2-т нь гишүүн хүн дээр өвчсөний улмаас цаашд бүрэн хэрэгжүүлэх боломжгүй болсон тухай эмнэлгийн дүгнэлт гарсан. За 1-3-т нь үндсүүлийн зэс гишүүнийг эгүүлэн татах үндсэлтэй гэсэн дүгнэлт гаргасан. За 1-4-т гишүүн гэмтрэг үйлдсэн болохон шүүхийн хүчин төгөлдөр шийдэх тогтоолоор батлагдаж шийдэх тогтоолын хуулийн хүчин төгөлдөр болсон. За гээд ийм одоо хууч одоо их хурлын
тухай хуулийн дээр байгаа энэ залтуудыг оруулад, дээр нь энэ их хурлын залтууд бол их хурлын чуулганы нэгэн тухай үйлдвэрээс давхар сууж байгаагүй юм байлээ. Энэ одоо залтуудыг нэгэн тухай үйлд оруулад, дээр нь 45.15-д шинэ зүйлийг бол оруулж ирж байгаа. Тэрэнд юу гэхээр гишүүний сонгогдсон тойргийн сүүлийн сонгуульд оролцсон нийт сонгогчдын 1/3-с доош хүн гишүүнийг эвүүлэн татах санал гаргасан гэдэг ийм одоо сандыг оруулж ирж байгаа. За энэтэй холбоотойгоор 45.2-д одоо нийт нэгдсэн уралдаан гишүүнийг чөлөөлөх эвүүлэн татах асуудлаар төрийн байгуулалтын 1003-ны энэ хуулийн 45.11, 1.2, 1.3, 1.4-дүгээр заасны дагуу гаргасан санал түмэлтийг сонсож ил санал болт явуулах бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх чөлөөлөх эвүүлэн татах сандыг дэмжсэн бол энэ хууль энэ тогтоол батлагдсан тооцоно. За 45.3-д энэ хуулийн 45.15 заасны дагуу гаргасан нэгвэрлэл одоо сонгогчдын 1/3 нь санал гаргаж гар хэсэгт зурж баталгаажуулсан тохиолдолд гаргасан саналыг төрийн байгуулалтын байнгын хороо болон нэгдсэн хуралдаанд төрийн байгуулалтын байнгын хороон дарга уншил танилцуулснаар эгүүлэн татах тухай тогтоол батлагдсан тооцоно гэж байна. Нэгвэл энэ дээр ямар нэгэн санал хураалт явахгүй. 1/3 нь сонгогчдын 1/3 нь хэрвээ эгүүлэн татах одоо саналаа гаргаад баталгаажуулаад ингээд энэ одоо одоо хууль заасан одоо хэмжээд хүрсэн байх юм бол энэ одоо асуудлыг бол төрийн байгуулалтын байнгын хороон дарга нь төрийн байгуулалтын байнгын хороо болон нэгдсэн чуулганд хилцүүлэхгүйгээр зөвхөн уншид танилцуулснаар тогтоолыг бол батлагдсан тооцсноо гэсэн ийм хуулийн нэмэлт өөрчлөлтийг оруулж байгаа. Хоёрдугаартаа сонгуулийн хуулинд холбогдох заалтыг оруулсан. За сонгуулийн хуулийн холбогдох заалтаар хэрвээ одоо энэ одоо Улсын хурлын нэгэн тухай хуульд орсон өөрчлөлтийн дагуу энэ одоо сонгогчдын 1/3 нь хэрвээ одоо энэ санд гаргасан тохиолдолд сонгуулийн ерөнхий ороо 60 хоногийн дотор тухайн тойргийн сонгогчдын сүүлийн одоо сандралтанд оролцсон сонгогчдын одоо гарын үсэг болон одоо сонгуульд оролцсон хэсэг бүх одоо лавлагааг бол сонгуулийн ерөнхий ороо гаргаж баталгаажуулна гэсэн ийм одоо хуулийн заалтыг бол сонгуулийн ерөнхий орооны тухай хууль дээр сонгуулийн тухай хууль дээр нэмэлт болгож оруулсан байгаа. Тэгэд энэ хуулийн төслийг бол санаачилж оруулж ирж байгаа. За маш олон үндслийг ярьж болно. Өнөөдөр Улсын их хурл үнэхээр туйлын хариуцлагагүй байгааг та бүхэн мэдж байгаа. Өнөөдөр эрх баригч нам туйлын хариуцлагагүй байгааг та бүхэн мэдж байгаа. Өнөөдөр 2016 оны Улсын их хурлын болон оронтын сонгуульд одоо өгсөн амлалтаас өнөөдөр хэрэгжиж байгаа нэг ширхэгч амлалт байхгүй. Өнөөдөр улс орны гадаа дөр засгийн газрын өөр өдрөх тусам нэмэгдэж байна. Улсыг уралдах одоо энэ үл ойлголцол эрх барьж байгаа намын дотоод зөрчил бол туйлдэ өрөөд сүулдэ нэг намын савнаас хайлаад төрийн хямралын хэмжээнд хүрсэн гэдэг та бүхэн надад хэлэлтгүй мэдэж байгаа. Тэр этгээл одоо энд ганцхан жишээ дуурдъя. За Улсыг уралын 2016 оны ээлж сонгуулийн үр дүнд байгуулагдсан Улсыг уралын 76 гишүүний одоо 65 нь өнөөгийн эрх баригч намын гишүүд сонгогдсон. За эндээс одоо нэг гишүүн хүчндэх гэмтрэг толбогдож улмаар өөрийн хүсэлтээр одоо чөлөөлөгдсөн байгаа. Түүнчлэн үлдсэн одоо 64 гишүүний 3/1 орчим хувь нь айлгын гэмтрэг буюу жижигдүүлэн үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас нэг хөнгөлтөө зээлийг албан тушаалын байдлаар уруулан ашиглаж авсан асуудалд холбогдоод байгаа. Монгол Улсын Ерөнхий прокуророс жижигдүүлэн үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас нэг хөнгөлтөө зээлийг албан тушаалын байдлаар уруулан ашиглан авсан нэр бүхий 5 улсын их хурлын гишүүний бүрийн хэд төтгөлзүүлж гэмтрэгийг шалах асуудлыг Улсын их хурлд оруулсан боловч уг саналыг хүлээн авахаас татгалзаад байгаа. Энэ нь Улсын их хурлын гишүүн нөгөө гишүүндээ шударгасны болон хуйлзан хариуцлага хүлээлэх чадамжгүй болсон гэдгийг илтгэж байгаа тод томруун жишээ юм аа. Иймд тангаргаасаа нэтсэн, итгэл алдсан, хувиа хичээсэн, нийтийн эрх ашиг умардсан Улсын их хурлын гишүүнд ард түмэн өөрсдөө хариуцлага хүлээлгэх эрхийг сонгогчд Улсын их хурлын гишүүнийг эргүүлэн татах санд гарах бүрэн эрхийг хуульшин тогтоох зүйлсний шаардлагатай гэж харсан. Тийм учраас өнөөдөр аливаа ёс зүйгүй тангаргаасаа нэтсэн Улсын их хурлын гишүүн бах ёс зүйгөө одоо умартаж алдсан тэдгээр гишүүдэд их хурл өөрөө хариуцлага тооцдог биш. Тухайн гишүүнийг сонгосон тойргийн сонгогчд нь өөрсдөө эгүүлэн датах санал гаргах замаар хариуцлага тооцдог хууль эрхтсэн боломж нь олгоё гэдэг ийм одоо
зорилгоор энэ хуулийн төслийг санаачилж байгаа маа. Та бүхэн мэдж байгаа шүү дээ. Улаан цай нэг талдаа шударгаас ярьчихад нөгөө талдаа луурчд бүр зохион байгуулалттай бүлгэлэн үйлдсэн гэмт хэргийг өнөөдөр зохион байгуулалтаагаар хамгаалж байгаа. Өнөөдөр шударгаас ярьсан төрийн одоо бүх одоо том албан тушаалтай байгаа улсууд их хурлын гишүүд өөрсдөө энэ одоо луурчтай хамгаалж байгаа. Өшөөний ард офшор, өнөө өшөөний ард концесс, өшөөний ард нөө 60 тэрбумын одоо авилгалын сүлжээ, тэгээ жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас эдсэн уусан ашигласан хэрэг гээд маш олон гэмт хэргийн шинжтэй үйлдэлүүд өнөөдөр шалгагдаж чадахгүй одоо улсын хурлын гишүүний халдшгүй гэдэг энэ ирэхээр хамгаалагдаад байж байгаа. Тэг юм уучраас одоо улсын хурлдах сөрөг хүчний одоо арц намын одоо даргын хувьд өнөөдөр улсын хурлын гишүүдтэй дан ганц хуулийнхан биш, дан ганц их хурл өөрөө биш. Энэ ёс зүйгүй тангарагаасаа ятсан ийм гишүүдтэй хариуцлага тооцох эрхийг сонгогчд нь олгоё гэж. Сонгогчд өнөөдөр сонгож болсон юм эргүүлэн татах эрхтэй байх ёстой гэж үзсэн учраас энэ хуулийн төслийг санаачилж оруулж ирж байгаа маа. Ингээд энэ хуулийн төслийг холбогдох хуулийн үзэл баримтлал да мөн одоо бусад хуулийн төслийг бол сэтгүүлчдэд тараасан байгаа та бүхэн уншиж нарийн судал танилцсан үз. За энэ хууль бол улсын хурлын дэгийн тухай хууль бол бүрдүүлж шаарддаггүй шууд өргөн баригдаад явдаг. Засгийн газраас санал ухаар хургуулсан байгаа. Засгийн газар санал өгсөн тохиолдолд шууд одоо уг одоо хуулийн төсөл маань төрийн байгуулалтын байнгороо их хурлын нэгдсэн чуулганаар хэлэлцүүлэгдэхээр орох юм аа. Ингээд энэ хууль бол би өнөөдөр үнэхээр шодоргоос ярьсан, үнэхээр хариуцлага шодоргосноос зүхтаагав нь үний юм бол би өнөөгийн улсын хурлын гишүүд би энэ хуулийг батлна гэдэгт итгэлтэй байна. Энэ хуулийг батлснаар Монголын нийт сонгогчдод бол маш том эргэцэн боломжийг бид нээж өгч байгаа маа. Хариуцлагатай улс төр, хариуцлагатай сонголт, хариуцлагатай төр үнэхээр бий болох нөхцөлийг би энэ хуулийг бол бас нэг талаас нь бий болгох нэг өшүүрэг болно гэдэгт итгэлтэй байна. Ингээ анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Асуулт байвал хариулъя. Монгол лизэсний асуулт байна. Улсын хурлын гишүүд нь тухайн тойрог дээр хоёр ба түүнээс дээш хүн өрсөлдөж гарч сонгогдож гарч ирдэг л дээ. Одоо яг сонгогдсон гишүүн нь өөрөө 3-1 ч юм уу хүртэлх сандлыг авдаг тийм ээ. Тэгэхээр 3-2 нь тэр хүнийг анханасаа одоо хүлэн зөвшөөрөхгүй байсан байх юм магадлалтай. Тэгэхээр тухайн тойрог дээр энэ хүнийг одоо 3-1-ээс доошгүй эгүүлэн татах санал гаргасан гэвэл энэ чи одоо бүх гишүүнийгээ магадгүй одоо хин дуртай эгүүлэн татах юм боломж бүрдчих юм биш үү нөгөө их хурлын чи өөрийн дархлаа нь алдагдчих юм биш үү гэдэг юм зүйл байна л да. Тэгэхээр магадгүй одоо ийм шалтгаанаар тухайлсан шалтгаанаар 3-1-ээс доошгүй эгүүлэн татах үндэслэл байна гэж оруулж өгөх юм боломж байхгүй юу? Яг ерөндөө парламентын гишүүнийг эвлэн татах нь парламентын бие даасан байдал, түүний гишүүний хараат бас байдал сөргөөр нөлөө үзүүлдэг гэж зарим улсад зарим одоо парламент ярьдаг л да. Гэхдээ өнөөдөр дэлхийн маш олон улс оронд тухайн гишүүнийг сонгосон тухайн тойргийн тэр тухайн хамгийн сүүлийн сонгуульд оролцож сонгосон сонгогчдын тодорхой хувь нь гар үсэг зурсан тохиолдолд эвлэн татдаг жишээ маш олон улсад байгаа. Би түрүүн танилцуулсан шүү дээ. Шинэ Канаад, Хятад, Австрал, Швейцар гэдэг маш олон улс орнд байгаа. Тэгэхээр өнөөдөр зөвхөн одоо парламентын дархлаа гэдэг ямыг өнөөдөр бид дандаа урдаа барьж ярьдаг. Төрийн доктортой байдлын асуудлыг ярьдаг. Харамсалтай нь өнөөдөр өнөөгийн улсын хурл энэ төрийн доктортой байдал төрийн дархлаа гэдээ яриад байгаа ямыг дандаа нөгөө талаар нь ашиглаж явж байгаа учраас одоо энэ байдал бол цаашдаа удаан одоо энэ байдлыг ашиглаж явах боломжгүй байна гэж харж байгаа. Тийм учраас өнөөдөр аливаа улс төр одоо аливаа хариуцлагаас зугатааж байгаа тэр эрх мэдэлтэн албан тушаалтнуудыг өнөөдөр тэр сонгосон, сонголтоо хийсэн тэр сонгогчд нь өөрөө асуудлыг шийдэх хэмжээнд авчих хэвээр. Мэдээж ямар ч гар үсэг цогцолсон тодорхой үндсэлтэй л цогцолно шүү дээ. Юу гэж л зүгээр байгаа хүнийг гар үсэг цогцолоод явах хөө тээ. Тэгэхээр тэр үндсэл нь тодорхой байх хэвээр тэр үндслийг чинь сонгогчд өөрсдөө үнэн зөв гэдгийг мэдж баталгааж усны үндсэндээ гар үсгээ зурна шүү дээ. Тэгэхээр энэ бол бас сонгогчийн өөрийнх нь бас нэг хариуцлага юм байна.
хоёр тодруулах зүйл байна. Энэ болт гүшүүнтэй холбогдуулаад энэ хуулийн төслийг санаачилж байгаа гэж ойлгож болох уу? Хоёрдугаарт нь болохоор болт гүшүүн болон мурат гүшүүн Ардс намын гурван гүшүүн бас нэг лобби бүлэг байгуулахар болсон гэдгээ дөнгөсөө зарлаад байна л та. Тим хууль зүйн боломж байна уу? Болт Монголын парламент биш тий. Би нийт улсын хурлын гишүүдэд хариуцлах тооцох тухай хууль санаачилж байгаа болохоос биш. Энд ямар нэгэн болт молтын тухай яриаггүй шүү дээ. Яхаара болтыг онцлоод байгаа юм би гайх чинь. Болт хайшаа Монголын парламент юм уу тий. Зүгээр л нэг гишүүн шүү дээ. Тэгээ нэг ямиг ингээд ярих дандаа мушгиж дандаа нэг хүн лөө байж наах гэж оролдох юм. Болт гэдэг хүн бол зүгээр л өнөөдөр Монголд сонгодоод гараад гисэн 76 гишүүний нэг шүү дээ. Тэгээд өнөөдөр би энэ хуулийн төслийг хэн нэгэн зориулаагүй. Энэ хуулийг өнөөдөр Монголын төр доктортой байх, Монголын төр хариуцлагатай байх. Өшөө заашлах юм бол өнөөдөр хариуцлага хүлээдгүү улс төрчдөд их хурл нь өөрөө хариуцлага тооцч чаддгүй юм бол, хууль яналтын байгуул нь хариуцлага тооцч чаддгүй юм бол, түүс сонгогчд нь хариуцлага тооцдог бол гээл гэж санаачилж байгаа. Энэ хуулийн эцсийн зорилго нь хэн нэгэн их хурлын гишүүнд биш. Тэгж ярих юм бол энэ их хурл ч хамаагүй. Энэ бол Монголын нийт сонгогчдод зориулсан хууль шүү дээ. Даавар. Тодруулах нэг зүйл байна л да. Энд нөгөө төрийн байгуулалтын байнгын хорооны саналыг хилцээд гишүүдийн олонх нь дэмжүүл тогтоол батлагдсан тооцно гэд. Тэгсэн чинь дахиад хэрвээ цөөн төвний сонгогчид санал гаргавал чуулганаар хилцэхгүйгээр дэмжинэ гэдэг ааштай. Тэгэхээр нөгөө санал сонгогчид хэрвээ санал гаргасан тохиолдолд чуулганаар хилцэхгүй гэж ойлгож болох уу? Энэ хуулийн бас тэг онцлог байгаа юм. Юу гэхээр сонгогчд ингээд саналаа гаргадаг 3-ны 1-ээр саналаа гаргасан чинь нөгөө төрийн байгуулалтын байнгын хороон дэмжихгүйгээд нэгдсэн чуулганы хүлээж авах боломжгүйгээд дахиад хаач үндсэлтэй харагдаад байгаа хөөхгүй. Тийм учраас хин нэгэн олго госон нам нь тий. Одоо гишүүнээ хамгаалдаг ч юм уу тий. Тэгэхээр гишүүдийн одоо тэр халдшгүйгээд байгаа юмыг одоо хин нэгэн одоо итгээд хамгаалах биш. А өнөөдөр сонгогчд хэрвээ саналаа гаргасан тохиолдолд тэрийг хин нэгэн төрийн байгуулалтын байнгын хороо ч юм уу нэгдсэн чуулган санал хурааж шийддэг биш. Шууд тэр 3-ны 1 нь зурсан тэр нь одоо сонгуулийн эрх хорооны шалгалт лавлагаар батлагдсан. Энэ тохиолдолд энэ төрийн байгуулалтын байнгын хороо тэр санал одоо гаргасан иргэдийн сонгогчдын одоо тэр санд гаргасан хувь үндслийг төрийн байгуулалтын байнгын хороонд танилцуулна, нэгдсэн чуулган дээр танилцуулна. Танилцуулснаар энэ тогтоол хүчин төгөлдөр бол батлагдаж тухайн гишүүнийг эгүүлэн датсан тооцогдохоор хуулийн төслийг ингэж оруулж ирж байгаа. Нэг үрлэл сонгогчдод одоо давуу эрхийг олгож өгч байгаа. Нэг үрлэл хин нэгэн эрх мэдэлтэн бие бинийгээ хаацаалах, хамгаалах боломжгүй байх ийм одоо нөхцлөөр энэ хуулийг оруулж ирж байгаа юм аа. За зүгээр сая нэг лобби бүлэг ярьчлаа. Лобби бүлэг бол альва улсын парламентод бол байдаг л асуудал. Ямар ч лобби бүлэг байгуулж болно шүү дээ. Би өнөөдөр жишээ нь одоо юу гэдэг өөрөө дахиад хоёр гишүүнтэй яриад тим лобби бүлэг байгууллаа гэж зарлаа. Тэрийг одоо юу гэдэг пиардаад явж болно. А зүгээр альбиасны бүлэг, лобби бүлэг бол хоёр өөр байдаг юм аа. Альбиасны бүлэг бол тухайн одоо парламентод 8 буюу түүнээс дээш судал авсан одоо улс төрийн хүчин бүлэг байгуулж болно гэсэн хуультай шүү дээ. Тэр хуулийнхаа дагуу байгуулагдана. За лобби бүлэг бол 2 ба түүнээс дээш гишүүд нийлээд лобби бүлэг байгуулах бүрэн боломжтой. За өөр асуудал байна уу? Өнөөдөр таны намын бүлэг яагаад туралцсангүй вэ? Би туралцсан. Хуралдаа түрүүн дотоод асуудлуудаа яриад ингээд тарсан ба. Улсын хурлын тухай хуулиар ч бүлэггийн хэмжээнд ажиллаж чадахгүй юм шүү. Ардс нам. Манай бүлгийн хэмжээнд ажиллаж чадах чадахгүй асуудал өнөөдөр шийдэгдэх байгаа. Тийм учраас энэ битгий санаа зовоо. Уучлаарай. Үнийн чуулганыг сунгах асуудал танах ямар байр суртаа вэ? Бид эцсийн шийдрээ гаргацсан шүү дээ. Бид нар өнөөдөр чуулганы танкмын үүдэнд улсын их хурлыг тараах, улсын их хурлын ээлж тус сонгууль явуулахыг шаардсан, шаардлага аваач тавьдсан. Тэрэн дээр манай гишүүд бүгд гар усаа зурцсан байна. Тэгээд нөгөө ирэх болж байгаа намаас ч гэсэн тодорхой тооны гишүүд бас зурцсан байгаа. Бид өнөөдөр ямар нэгэн чуулган үржүүлэн уралдах тухай биш. Бид өнөөдөр улсын их хурл яаралтай тар
Улсын хурлын ээлж тус сонгуулийн яралтай зарлаад гэдэг эцсийн шийдвэрээ гаргацсан, эцсийн шаардлага тавьдсан байна. Энэ шаардлагынхаа хэрэгжилтийн анхын төлөө ажил. За, өөр асуулт байна уу? За, өөр асуулт байхгүй бол цаг зав гаргаж өгсөн сэтгүүлчдэд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье, баярлалаа.